Түрүүний чуулган дээр хариулт авч чадаагүй хоёр асуултаа асууя гэж бодож байна. Яагаад гэхээр өнөөдөр харьцангуй одоо сайдууд маань энд сууж байгаа учраас. За, нэгдүгээр асуулт болохоор би түрүүний чуулган дээр мөн асуусан байгаа. 2026 оны энэ хөгжлийн хөтөлбөр дээр 2025 оны Монгол улсыг хөгжүүлэх хөгжлийн хөтөлбөр дээр байсан за хийж амжаагүй ажлууд маань автоматаар энэ 2026 оныхоо одоо хөгжлийн төлөвлөгөөн дээр ороод явдаггүй юм уу? Яг тэгэхээр эрчим хүчний салбарт 2025 оны төлөвлөгөөн дээр 35 ажил байгаа. За, тэгэхээр энэ 35 ажлаас нэлээд одоо олон ажлууд бол ерөнхийдөө хийгдэж эхлээгүй байгаа гэж би ойлгож байгаа. Тэгэхээр энэ ажлууд маань бол энэ 2026 оны төлөвлөгөөн дээр ерөөс ор тас орж ирээгүй байсан. За, тухайлбал нэгдүгээрт нь дулааны цахилгаан станцыг одоо 500 тонн цагаар өртгөнө гэсэн энэ ажил бол одоо маш чухал ажил байгаа. Яагаад гэхээр өнөөдөр бид нар маш олон хэрэглэгчийг цахилгаанаар хангаж чадахгүй. За, энэ ТЭЦ 4-ийн өргөтгөлийг хийснээр нэлээд олон айлуудыг, за тэр өвлийг одоо хэрэглэгчид тасалдаг энэ асуудал байхгүй болно. Тэгээд энэ чухам одоо яагаад хасагдсан бол? За, хоёрдугаарт нь болохоор энэ одоо Архангай, Өвөрхангай, Баянхонгор гээд гурван аймгийн хувьд бол цахилгаан хангамжийн хувьд бол маш одоо найдваргүй байдалд байдаг. За, яагаад гэвэл хаа байсан одоо Эрдэнэ ТЭС маш одоо насжилт өндөртэй 110 кВ-ийн урт шугамаар одоо тэжээгддэг. За, тэгэл тэр шугам дээр засвар орох, тэр шугам дээр одоо тулгуур унахад бол энэ гурван аймаг цахилгаангүй болдог. За, энэ асуудал өвлийн улирал тохиолдвол энэ гурван аймаг хэдэн арван сум хүлдэх хэмжээнд хүрнэ. Дээрэс нь энэ ажил бол улсын төсвөөр биш, хувийн хэвшлийн хөрөнгө оруулалтаар хийх тийм ажил 25 оны төлөвлөгөөн дээр байсан. Эрчим хүчний яамны хувьд техникийнхаа шаардлагыг одоо гаргаад тэр одоо тендерээ зарлаад эсвэл одоо тэр аукционээ зарлаад тэр хувийн хөрөнгө оруулалтыг татаад энэ ажлуудыг хийх ёстой байсан. 25 онд одоо хийгээгүй байгаа. Тэгэхээр яхаараа 26 оны төлөвлөгөөнд орж ирдэггүй юм бол гэсэн ийм нэгдүгээр асуулт байгаа. За, хоёрдугаар асуулт болохоор мөн одоо энэ 26 оны хөгжлийн хөтөлбөр хамтарсан засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр гэж байгаа. Тэр хөтөлбөр дээр байгаа ажлуудыг энэ одоо 26 оны төлөвлөгөөндөө тусгаж орж ирдэг юм уу? За, яагаад гэхээр энэ одоо засгийн газрын хамтарсан засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр дээр бид олон ажлуудыг одоо хийж өгнө гэж амласан байдаг. За, тухайлбал нэг ажил бол нөгөө айл өрхүүд аж ахуйн нэгжүүд нарны панел батарейгаар өөрийнхөө хэрэглээг хангаад илүүдэл цахилгаанаа сүлжээ рүү борлуулдаг, орлого олдог ийм боломжийг бүрдүүлье гэж би одоо бид нар одоо амлаад хурал болгон дээр ард түмэнд ингээ яриа явж байгаа. Тэгэхээр энэ рүү чиглэсэн ажил жишээ нь 25 оны төлөвлөгөөн дээр байсан, бас л мөн одоо 26 оны төлөвлөгөөн дээр энэ рүү чиглэсэн ажил байхгүй байна. Тэгэхээр энэ хоёр асуултанд хариулж өгөөч ээ. 25 оны хийгдээгүй ажлууд 26 оныхоо төлөвлөгөөнд автоматар орж ирдэг юм уу? Эсвэл энэ ажлуудыг хийхгүй гэсэн үг юм уу? За, 25 он дээр жишээ нь одоо Налайхын дулааны станцын өргөтгөл гээл байсан. За, Говь-Сүмбэр болгон Дундговь аймаг дулааны станц барина гээл байсан. Энэ ажлууд бүгд байхгүй. Эсвэл энэ ажлууд зүгээр одоо 25 онд символичны байдлаар суусан ийм ажил байсан юм уу? За, гурав дахь асуулт би болохоор энийг ингээд аягүй сайн хэлээд байгаа. Энэ 25 оны төлөвлөгөө гэдэг бол улсын хурлаар батлагдсан хууль. Тэгэхээр энэ хуулийг хэрэгжүүлэх ёстой субъект нь чухам хэн юм бэ? Засаг гишүүн, энэ жилийн Монгол улсыг хөгжүүлэх жилийн төлөвлөгөөн дээр урд нь үргэлжилж байгаа энэ ажлуудыг уул нэг төсөв шиг үргэлжилж байгаа нь энэ шинээр хэрэгжүүлэх нь энэ гэдэг ийм форматаар их хуралд өргөн мэдүүлэх ёстой байх юм байна л даа. Харамсалтай нь бид нар зөвхөн дандаа 2026 онд шинээр эхлүүлэх төслүүдэд суулгацсан учраас тэр 25 онд хэрэгжиж байгаа хэрэгжүүлэх гэж байгаа төслүүд маань <clears throat> энэ тусахгүй байгаа ийм хийдэл гараад байгаа юм. 2025 он нэгдүгээр дуусаагүй байгаа. Одоо бас нэг 5 сар нь дуусч байна. Цаана нь үлдээд бас 7 орчим сар байгаа учраас улсын их хурлын одоо шийдвэр тогтоолоор баталж өгсөн энэ төлөвлөгөөг бол засгийн газар бүр эцсийн мөч хүртэл он дуустал 12 сарын 31 хүртэл хэрэгжүүлэхийн төлөө эхлүүлэхийн төлөө хөтөн чармайлт гаргах ийм л бололцоо байгаад байна. За, Архангай, Өвөрхангай, Баянхонгор аймгийн тухай та мэдж байгаа. Эрдэнэтээс гараад Хөвсгөл ороод Хөвсгөлөөс урагшаа яваад бараг төгсгөлдөө 1000 гаруй километр 110 шугамар. Энэ гурван аймгийн сумдууд тэжээгддэг, эрсдэл өндөр байгаа. Тийм учраас энэ Өвөрхангай аймгийн төв дээр 100 мегаваттын 4 цагаар гаргах бүтэн чадaltaй батарей станцыг одоо хувийн хэвшлийн хөрөнгө оруулалтаар барихаар ийм шийдвэр гаргаад явж байна. А батарей станц бол нарны станцаараа өөрсдөө зэнэглэх ийм нөхцөл хөрөнгө оруулагч олдсон. Энэ ажлууд ингээд ойрын хугацаанд ингээд эхлэх байх, ойрын 2 1 2 сарын дотор эхэлчих болов гэсэн ийм төлөвлөгөөтэй байгаа гэдэг л. Тодруулаад асууя. А дулааны цахилгаан станц 4-ийг 500 тонн цагаар өргөтгөнө гэсэн ажил 25 оны төлөвлөгөөн дээр байсан. За, тэгэхээр энэ ажил бол одоогоор бол эхлээгүй, ямар нэгэн одоо санхүүжилтийг шийдсэн асуудал байдаггүй гэж ойлгож байгаа. Гэтэл 26 оны төлөвлөгөөн дээр орж ирээгүй байсан. Энэ дээр бас хариулт өгөөч. За, Баянхонгорын хувьд, 10 хээр хувьд ингээд тодорхой хэмжээний шийдэл явж байгаа юм байна гэж харж байна. За, тэгэхээр Арангаын хувьд одоо тэр 10 мегаваттын нар 20 мегаватт цагийн батарей тэр одоо аукционаа зарлаад энэ ажлыг эхлүүлчихээр юу нь болохгүй байгаа юм болоо гэсэн асуулт байна. ТЭЦ 4 өргөтгөл нэг 500 тонн цагаар зуухыг нэмэгдүүлээ, дулааны хангамжийг нэмэгдүүлье гэдэг ийм төлөвлөгөө 25 онд суучихсан байгаа. Бид нар хөрөнгө оруулагч нартай энэ төслийг санал болгоод явж байна. Яг өнөөдөртөө эцэслээгүй байгаа учраас одоо танд одоо илтгэхэд хэцүү байна. 7 сар орчим хугацаа байгаа учраас үргэлжлүүлээд ажиллах ийм төлөвлөгөөтэй байгаа. Ганц энэ төсөл ч биш. Хэд хэдэн ийм төслүүд бий. Яг энэ ажлыг хөөцлөөд явж байгаа дуусаагүй байхад тэгнэ ингэнэ гээд мэдээлэл өгөөд хүмүүст худлаа мэдээлэл өгөөд баймааргүй байна. 7 сар үлдсэн учраас бас цааш үргэлжлүүлээд ажилланаа. Архангай аймаг дээр байгаа тэр батарей станцын тухай дээр нарны станцын тухай ч юм ялгаагүй. Бид нар энэ хөөцөлдөд явж байгаа. Жил дуусаагүй байна.